Гадраас шадарсайд амар сайхны оруулж ирж байгаа энэ хууль маш чухал сайн хууль орж ирсэн байна. Наадмын тухай хууль бол зүгээр нэг амралтын тухай биш шүү дээ энэ чинь. Өвөг дээдстэй үнэнч байх, мөнх тэнгэртэй үнэнч байх, хамгийн гол нь өв уламжлал, ухаарал, эр зориг, тэмцэх чанар, тайвшрал, эрэмтэйгээ бид ойлгох гэж энэ наадмыг хийдэг. Энэ бол чухал зүйл байна. Би нэг хэдэн тодруулах асуултууд байна. Энэ үеиг энэ одоо хүмүүс бол их хүч хөдөлмөр гаргадаг. Ганцхан бүх хүшээ. Сурын харваа, морь, шагаа, жороо морь олон энэ өв соёлоо тээж явж байгаа улсуудыг бол бид хүндлэх ёстой. Энийг сэвтэж байгаа бас бэрхшээлүүд байгаа. Энийг төрөөс зохицуулах ёстой. Тэгвэл орж ирж байгаа асуудалтай холбогдуулж би нэг хоёр асуулт асууя. 99-д бүх цэргийн баяр наадмыг жилд нэг удаа засгийн газрын шийдвэрээр явуулнаа. А Батлан болохын яамны асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн цэргийн хартцаг үзүүлсэн бүхэд цэргийн зан төрүүлсэн бүхэд цэргийн арслан цол олгоно гэж байна. Цэргийн арслан төрүүлчихээ дараа жил нь дахиад төрүүлвэл одоо аймагт аймгийн арслан хурц арслан гэдэг ингээд цол чимэг өгөө явдаг. Энэ асуудал байгаа юу? Эн чинь бас хүний маш их хөдөлмөр одоо тэмцэл. Нэгдүгээр миний асуулт энэ цэргийн арслангийн Наран Бадрын гишүүн суугаар. Дэв, эрен дэв 2 3 төрүүлвэл яах вэ? Хоёрдугаар асуулт. Аймаг цэргийн цолтой бөхчүүд наадамд барилдахад хэн нэхэлж ам авах вэ? Энийг одоо бид энэ тий цэргийн арслан авах уу аймгийн арслан авах уу цэргийн зан авах уу аймгийн зан авах уу мэдээж энийг бол энэ эдийн засгийн асуудал биш байж болно энэ цалин хөлстэй холбоотой асуудал биш байж болно гэхдээ монголоо хайрладгүй монголоо ойлгодгүй өвөг дээдстэй таалагдаагүй тийм хүмүүс бол эдийн засгийн тухай ямар ч ойлголтгүй байна гэсэн үг энэ бол цаад утгаараа бидний барьж авч чадахгүй бит биш эдийн засгийн ойлголтоор ойлгож чаддгүй хэмжиж чаддгүй том ойлголт давуу тал юм аа. Ингээд миний хоёр асуултанд та бүхэн хариулж өгнө үү? Тэгэхээр за 80 магалж өв Цэрэн дошторч энэ магалж өв. За. Нэг холбоо тэр. За, цэргийн наадмын тухай товчхон тайлбарыг өгье. Ардын усгал 1921 онд ялаад 21-с 25 оны улсын баяр наадам, бүх цэргийн баяр наадам гэдэг нэршлэр ингэ зохион байгуулагдаад ирсэн түүхтэй зүйл юм аа. 1992 онд цэргийн наадмыг бүх цэргийн хар сүлдийг цэнгүүлэн дахиад цэргийн наадмыг хийж ирсэн юм аа. Цэргийн наадамд барилдсан бүхчүүдэд олгож байгаа цол нь аймгийн наадамд барилдаж амжилт гаргасан бүхтээ түүц хэмжээний ийм цол байгаа. Тэгэхээр таны асуусан асуултанд хариулахад Эренбийн хувьд бол аймгийн аслан цолтой аймгийн цолтойгоо яг адилхан байна. Дахиад 2-3 төрүүлээд явах юм бол чимэг нь нэмэгдээд хурц мөн бадрангуй гэсэн чимэг ингээд нэмэгдээд явдаг заалт байгаа. За тэгээ Эренбийн бол яг үндэсний үхэн холбооны дүрмээр зохицуулагдаад аймгийн цолтойгоо дүүцээд явах юм байна. А энэ бол амжилтаараа юм байна. Амжилт нь бол аймаг цэргийн наадамд хэд шүүгэрсэн, хэд төрүүлж үзүүлсэн. За адилхан эрэмбтэй бол он дарааллаараа ингээд явдаг юм дүрмийн зохицуулалттай байна. За Нямагийн их бол төрийн байгуулалтын байнга орнд арга гүйцэж харуулъя. За Ганбатар гишүүн өгч бүл асуулт хариуллаа. Яг энийг тодцоод авах хэрэгтэй байсыг түрүүн бид нар бас ярьсан байнга хараан дээр хэлцгээд ярьсан. Зүгээр энэ саналтай холбогдуулаад байнга хараан дээр одоо анхны хэлцүүлэх хөөхтэй бас нэг зүйлийг бид нар анхаармаар юм байна лээ. Одоо жишээ нь энэ хуулийн 3-р зүйл 98 дугаар заалт гэж байгаа. Улсын баяр наадамд төрүүлж үзүүлж шүүгэршин бүхэн эренбийг үндсэн өхөө албан дүрмээр зохицуулна гэдэг. Тэгэхээр энэ зөвхөн улсын наадам төрүүлж үзүүл шүүгэршнийг ингээд заачхаар бусад сая одоо магалж тэргүүний хэлж байгаа шиг
Усад нөгөө аймаг сум цэргийн наадам төрүүлсэн цол авсан бүхчүүдийн эренбийг тогтоох асуудал нь бас үлдчихээд байгаа. Тэгэхээр бид нар байнгын хороогоор хилцэх үедээ энэ усын наадамд гэдгийг нь төрүүлж үзүүлж шүүхсэн гэдгийг нь орхиод ер нь бүхэн цолны эренбийг үндсэн өхий албаныхаа дөрмөөр зохицуулна гэдээ оруулчихад ямар ч маргаангүйгээр цолнч тэр тийм ээ эренбинч тэр наадмынхан шатлалч тэр ингээд маргаангүй зохицуулчихаар юм билээ. Энүүнийг бид нэр бодох ёстой юм байна лээ. За хоёр дагаад бас засгийн гадраас өргөн мэдүүлсэн хойно нэг зүйл төрөлтөн байнгын орон дээр ярих үед хөндөгдсөн юу гэхээр даян аварга цолтой бүх төрүүлвэл дахин аварга цол гэдэг үг нь цолыг олгоно гэсэн юм бас яг орхигдсон юм шиг санагдсан. Зүгээр одоо бид нэр ерөөсөө угаасаа тэгэл ирсэн Асан төрүүлвэл авраг болно, авраг төрүүлвэл даян болно гэд явдаг юм аа. Угаасаа тэгж ирсэн гэж ярьж бохон болохгүй болцсон санагдаад байгаа. Яагаад гэхээр ерөнхийдөө ямар нэгэн хуулийн заалтыг юм уу эсвэл аль бишний зохицуулалт үндэслэж байж тэр цолуудыг олох учраас одоо бид нар энэ юун дээр байнгын хорон дээр нэгэн зарчим зөрүүтө санал гаргаад ч юм уу эдийн тодруулаад өгчүүл нэг мэс олон дахин гар өрөхгүй. За сайн хөгийн гамбатар гүшүүн тодруулчихсан. Энэ маш чухал асуудлаа. Зүгээр нэг баяр цэнгэм төдий бишээ. Энэ уламжлал ёс зүй хамгийн гол нь Монгол хүн байх ухаан бол энэгээр л дамжиж ирж байгаа. Тэгээ миний санал бол одоо миний ахвал аймгийн заан цолтой одоо үргэлж би тэрүүгээр цадааж баярлаж бахархаж явдаг. Одоо хүн болго. Аймгийн цол чухал. Тэгвэл цэргийн цол бол бүх цэргийн гүшүүд энэ чинь улсын чанартай болоо явчихж байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо яг ижилхэн аймгийн цэргийн хоёр ижилхэн төвшөнд байвал эренбийн бас төрөөс зохицуулт хийх нь зөв байхаа. Цэргийнх нь одоо арай төрөнд нь байд юм уу? Ийм зохицуулт хийх нь зөв болов уу гэсэн зүйлийг протокол би бас тэмдэглүүлж үлдээе. За зочид танилцуулъя. За улсын хурлын гишүүдэд зочид танилцуулъя. Гадаад харилцааны сайд Батмунхын Батцгийн санаачилгаар анх удаа манай улсад зохион байгуулж байгаа гадаад иргэн эмгтээ сайд нарын олон улсын уулзалтад оролцогчд улсын хурлын үйл ажиллагаадаа танилцж байна. Гадаад иргэн эмгтээ сайд нарын уулзалтад Герман, Франц, Индонез, Лихтенштейн, Нэмт Африк, Австрал, Мозамбик зэрэг улсуудын төлөөлөл мөн нэгдсэн үндэстний байгууллага, Европын аюул байдал хамтын ажиллагааны байгууллага болон олон улсын бусад байгууллагын төлөөлөгчд оролцож байна. Энэ уулзалтаар өөр амьсгалын өөрчлөлтөд тэмцэх, хүнсний аюулгүй байдал болон олон улсын эмх тайван аюулгүй байдлыг бэхжүүлэхэд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх зэрэг дэлхийн тахны нийтлэг анхаарал татаж буй асуудлуудыг хилцэж байна. Олон улсын зохиолцоотойгоор хүн төрөлхтний амин чухал асуудлуудыг хилцэж байгаа энэ уулзалтаас хамтын ажиллагааны шиг хандлагыг тогтоосон бодит үр дүн гарна гэдэгт итгэлтэй байна. За Монгол улсын их хурл бол шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх нийгмийн эдрээд түүхтэй зөрчилтөй шийдлийн үлээсэн чухал асуудлуудад тэдний хүч нөлөөлөлийг ашиглахад анхаарал хандуулж бодтой алхмуудыг хийж байна. Тэмүүлэн гүшүүн ээ. Та хоёр жоохон хүмүүст хүндрэлтэй хандаач. Мөн хууль тогтоох үйл ажиллагаанд хүний эрхэд суурилсан хандлагыг дэмжих гендерийн мэдрэмжтэй парламентыг бэхжүүлэх чиглэлээр олон улсын парламентын холбоотой Монгол улсын их хурл нэгт хамтран ажиллаж байгаа. Тухайлах юм бол хэдхэн өдрийн өмнө Монгол улсын их хурл Алтай домсон доктортой байдлын яриа хэлцээ шуулга уулзалтыг Улаанбаатар хотод зохион байгуулж бүх салбар дахь эмэгтэйчүүдийн оролцоо